Сайн бацхан үзэгчтэй та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Би өнөөдөр гудамжаар өөртөө маш их хэтгэлтэй алхаж байгаа нэгэн бүсгээс ярилцлага авах гэж байна. Сайн байна уу та? Аа, сайн байна уу. Би танаас нэг асуулт асуух гэсэн болох уу? Зурагт мөгтөр арах юм биш үсттэй. Тийм ээ тий. За. Таны өнөөгийн Монголын нийгэм төсөлж байгаа байр суурь та ер нь хэрэг хүндтэй юм бэ? Би чи ер нь аль их чухалгүй шүү дээ. Одоо хэрвээ манай Монгол ус 3 сая иргэнтэй тийм ээ? Хэрвээ би гэдэг хүн байхгүй бол манай Монгол улс чинь 2,999,999 иргэнтэй болчихд юм байгаа үсттэй. Тийм болохоор би маш чухал хүн. За за тийм баярлаа. Баярлалаа үзэх шүү дээ. За ингээд бүгдээрээ асууж эхэлцгээе. За үед аль хүнээс оо тэндээс нэг хүн ирж байна. Сайн байна уу? Танаас асуулт асууж болох уу? Аа, тиг тиг. Юу? Би энэ камераар авч байгаа юм уу? Энийгээр авч байгаа юм уу? Юу? Аль айлын гараар л авч байгаа л та. Аа. Та сайн байцгаана уу? Миний моглоор түмэн. За болно гэж. Юу? Та эсрэг хүснийхээ бие дорж үзүүл хамгийн түрүүнд юу хийж үзэх вэ? Аа? Би эрэгтэй болчихлоо? Тий. Аа. Тэр болохгүй. А тэр бүр болохгүй. А шээж үтхий байна. Шээж үү? Аа за баярлаа. Хүй хүй. Би ингээд зурагтаар харах юм уу? Зурагтаар? Юу энэ манай контент сошиалд цэцэгдэх байгаа. Аа ингээд шин мен гэдэг үү? Тий. Аа за баярлаа. За бүгдээрээ одоо дараагийн үнээсээ асууцгаая. Юу сэмэн аха? Танаас юм асуучих уу? Аа сэн сэн байна уу? Асуусан. Аа та эсрэг хүснийхээ биед орж үзвэл. Би цоргоц биш юм уу? Юу их чи олон хүмүүсээс асууж байгаа л да. Та эсрэг хүснийхээ биед орж үзвэл хамгийн түрүүнд юу хийх вэ? Нүрээ бодож үзэх юм байна. Нүрээ бодож үзнэ гэж юу? Аа юу? Танд одоо ч гэсэн нүрээ бодох боломж байгаа шүү дээ. Өдөр тутмандаа нүрээ бодох боломжийг ашиглаж болно шүү. Одоо юу? Би хэрэгтэй шүү дээ. Би бодоод өгөө. Энэ араа би бодчихъя. Юу их чээ болно. За, болцгоолцаа. За, баярлаа. Одоо бүгдээрээ нийгэм тулгараад байгаа нэг асуудын талаар нэг эрэгтэйгээс асуу гэж бодож байна. За. Очлоо. Танаас нэг асуулт асууж болох уу? Тий, тий. А, одоогийн нийгэмд эмгтээлэг эрэгтэйчүүд их оширсан биш үү? Та энэ талаар яг юу гэж бодож байна вэ? Би наашулж хариулт маагүй. Үгүй ээ, та хариулна гэсэн шүү дээ. Яг жинхэнэ нэр хүн маань хаана байна вэ? Би мэдгүй тэр цэгэр хүмүүс чинь гэрдэл байгаа мэлгүй. Би яаж мэдтий? Оо, уучлаарай хчээ. Чи намайг эмгтээгээд ам уу? Би жинхэнэ эмгтээ биш, эрэгтэй хүн юм. Балам мөн хаашийн. За за, уучлаарай хчээ. Саний хүн маань маш жоохон уйртай ах шиг байна. Одоо бүгдээрээ нэгэн эмгтээгээс ярилцлах асуу. Уучлаарай хчээ. Аа, юу вэ? Сайн байна уу та? Аа, за сайн сайн байна. Аа, танаас нэг асуулт асуух сая. Аа, за тиг тиг. За, эмгтэй хүн яг ямар байх ёстой вэ? Та энэ талаар яг юу гэж боддог вэ? Өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлээч. Юу? Юу гэсэн үг лээ? Эмгтэй л харагдчихвол биш үү? Үгүй ээ, яг эмгтэй хүний занд хөрөх үйл хөдлөл цаанаал нэг өөр байдаг шүү дээ. Аа, үйл хөдлөл үү? Гэхдээ тэр чинь үйл хөдлөл гэж гэр цэвэрлэж нэг аямаа гоод үлээлээ. Үгүй та чи эмгтэй хүн биш юм уу? Гэ би чи би чи эмгтэй л дээ. Гэхдээ тэр тэднийг заавал мэдэх ёстой юм уу? За за. За за уучлаарай. За баяртай. За, газар дээсэн дараа суралцсан га эртэн. Сайн байна уу? Хоёроос асуулт асуух гэсэн. За. Хоёр блэк мэг сонсдог уу? Сонсдог. Тэгвэл блэк мэгээс хамгийн өөр хүн юм бэ? Тиса. Тис үү? Яг тэр жисэн хүн хэм бидэг. Тиса орох уу? Нэ. Жис хүн хэмдэг. Солонгос баяраа батчихсан чинь. Үгүй тэр танаа дэр жисэн чинь. За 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 уучлаарай. Үгүй тиш. Өнөө хийсэч өөр орноос ирээд ди. Өөр орноос ирэх юм бахаар яах вэ? Баяч чи сэтгэл өрөөс нэг л зүгээр батчих. Чи яа дэ яа дэ? Баярлалаа.